За. За би та бүхэнд санал хэлэх үүднээс дүгнэлтээ бас танилцуулъя. За дотоодын буудаан гурлийн зах зээлийн төвлөрлийг тооцоход зөөн тооны аж ахуй эрхлэгчдээс хамааралтай төвлөрөл бүхий өрсөлдөөний орчин хязгаарлагдмал төлөвтэй цаашид салбарын зохицуулалт болон өрсөлдөөний бодлогын уялдааг хангах замаар тухайн салбарт өрсөлдөөний мэдрэмжтэй шийдвэр гаргах үйл явцыг дэмжих шаардлагатай гэж хөндлөнгийн шинжээчээс дүгнэж их төвлөрсөн гэсэн дүгнэлийг гаргасан. За импортын гайлын татвар болон хязгаарлалтаас чөлөөлсөн огцон өсөж байсан үнийн өсөлтийг бол саарамжуулсан гэсэн ийм дүгнэлтийг гаргасан. За дотоодын 1-р зэргийн гурлийн үн 2024 оны 5-р сард 2454 төгрөг байсан бол 2025 оны 3-р сард 2221 болж 9.5%-аар буурсан. За 1 болон 2-р зэргийн гурлийн дундаж үе өмнөх оны муу үетэй харьцуулахад 2024 оны 6 сараас эхлэн буурч эхэлсэн байна. За 1 кг дээд гурлийн үйлдвэрлэх өртгөх нь 1744 төгрөг. За 73.9% нь улаан буудаа, 26.1% нь бусад зардал. За 1-р гурил үйлдвэрлэх өртгөх нь 1516 төгрөг. Үүний 70% нь улаан буудаа, 30% нь бусад зардал. За 2-р гурлийн өртгөх нь 1259 төгрөг. Үүний 63.8% нь улаан буудаа, 36% нь бусад зардлаа гэсэн ийм судалгааны дүн байна. За 2025 оны 3-р сарын байдлаар Улаанбаатар хотод худалдаалагдаж буй дотоодын дээд гурил 3188 төгрөг, 1-р гурил 2228 төгрөг, 2-р гурил 1358 төгрөгийн үнэтэй байна. За 2024 оны 5-р сартай харьцуулахад дээд гурлийн үн 7%-аар өссөн байхад 1 болон 2-р гурлийн үн 9.5-аас 15.4%-аар үн буурсан гэсэн ийм дүгнэлт байна. За Монгол улсад гурил импорт худалдааны зохицуулалтын хүнсний тухай хууль, баяжуулсан хүнсний тухай хууль, Улсын их хурлын 1999 оны 27 дугаар тогтоол, Засгийн газрын 2018 оны 336 дугаар тогтоол хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөм зэргийг тус үндэслэн гайлын импортын тариф квотыг тогтоож байсан. За баяжуулсан хүнсний тухай хуулийн 9-р зүйлийн 9-1 албан журмаар баяжуулах хүнстэй ижил нийт төрлийн импортын бүтээгдэхүүн Монгол улсын үндэсний стандарт шаардлагыг хангасан байна гэж заасан. За Монгол улсын засгийн газар 2018 оны 336 дугаар тогтоолын хавсралтаар батлагдсан албан журмаар баяжуулсан хүнсний жагсаалтад хүнсний давс, буудаа, гурил орсон гурилыг импортлоход заавал баяжуулах шаардлагатай бөгөөд баяжуулагаа гурилыг улсын хилээр нэвтрүүлэх боломжгүй байхаар тарифын бус зохицуулалт хийсэн. За сүүлийн жилүүдэд тохиолдож буй гамшигт үзэгдэл цар тахлын нөхцлөөдөө шалтгаалж дотоодын үйлдвэрлэлийг дэмжих бодлогын хүрээнд хийсэн татврын тохируулга богино хугацааны татамжтайгаар өөрчилж байна. Төрөөс импортыг оруулах бараа бүтээгдэхүүний тоо хэмжээ хязгаар тогтоохыг багасгаж импортын бараа бүтээгдэхүүний хэмжээ гайл онцгой бусад татвараар дамжуулан хянж байна. За тариалан хөдөө аж ахуйн яамнаас тариалан эрхлэгчид гурилан бүтээгдэхүүний үйлдвэрлэгчид төрөөс 10 аж ахуйн нэгжид 212.86 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээлийн дэмжлэг үзүүлж зээлийн хүүгийн хувьд 3-аас 6%-ийг нь төлж засгийн газраас 7.65-аас 13%-ийг нь хариуцсан төлөх нөхцөлтөөр арилжааны банкын их үүсвэр 60 хүртэл сарын хугацаатаагаар олгож байна. Эндээс үзэхэд төрөөс гурлийн салбарт олгож буй зээл хөнгөлөлт нь гурлийн томоохон аж ахуйн нэгжүүдэд илүү давуу байдал олгогдож байна гэж үзэж байна. За тариалан эрхлэгчдээс уулзалтаас үзэхэд тухайн салбар дахь төрийн бодлого өрсөлдөөний хязгаарлалт нөхцөл байдал нь үүсгэсэн байж болзошгүй иймд газар тариалан гурилан бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нараар төрөөс олгосон хөнгөлөлтөө зээлийн үр дүн урамшууллын асуудал, ялангуяа хөнгөлөлтөө зээлийг томоохон аж ахуйн нэгжүүд олгосон асуудлаар улсын их хурлаас хяналтын сонсголыг холбогд хууль тогтоомжийн дагуу зохион байгуулсан зүйтэй гэж үзсэн. Их хурлын 2024 оны 4-р сарын 19-ний өдрийн хууль батлагдсантай холбогдуулан зарим арга хэмжээ авах 31-р тогтоолоор засгийн газар 8 арга хэмжээ авах. За хугацаа дууссан байна. Минд хоёрын мандахаа гişүн.